Хөх толбтон мэдлэгтэй нүж ядгаж дурдаг. Хөх тэнгэрэн цэлмэгтэй хөлчүүс өдрийг үргээдэг. Хөхөмддөг манан бүргсэн энэ миний Монгол нутгаа. Эзэн Чингисийн мандуулсан толгор төрийн дээс үүсэж эрлэхийг баатруудын уухайлсан цуурай эндээс одож ирчилсэн сумны ганц эвэн их нутгийн минь илгэнд туссан энэ миний уудам тал, энэ миний Монголоо. Таван твийн хаан шодсон танай Монгол жижиг гэнүү гэж 54-гийн нэгэн асуувал та ингэж хариулаарай. Жижигхэн миний их орон жижигхэн, жил сарын улирал дөрөв өртөөлдөг жижигхэн, жалгын жаахан горхин далайд цутгадаг жижигхэн, жаахан шаваа огтоос нь мандуухай төрдөг жижигхэн, жангар гэсэр хөвгүүдээс нь Чингис тодордог жижигхэн. Дэлтэй жаахан мордно дэлхийг тойрдог жижигхэн, дээлтэй намхан өгдөн цээжний номтоо жижигхэн, дэвтэрлэж бичсэн судар нь тэмээнд ачгаарч жижигхэн, дээдэлж татдаг хуурн дэлхийг уяраасан жижигхэн. Жижиг гэж ийх юм бол томорч мэдхээр жижигхэн, жинтэй томоос ч хулчихгүй толгоо мэдэлтэй жижигхэн, живүүлж далаад хайсан ч монголоороо сэлүүрдэх жижигхэн, жигүүр ургаад хөөрвөл ортойгоо нисгэрч жижигхэн. Жижигхэндээ миний их орон жижигхэн. Цэнхэр тэнгэрээ дээдэлдэг цэцэн бэлгэн хിവэрэ. Чингис богдоос өвлсөн цээжний омгон янзаараа. Жижиг гэж орчлон нэгээр үзвч Чингист сүгдэж чичирсэн орчлон өөрөө жижигхэн.